Үйл болохоор дулааны асуудлаа шийдэх, агаарын мөхөртлөөс хамгаалах, түлш цахилгааны хэмнэхгээд олон асуудал иргэдийн өмнө тулгардаг. Тэгвэл энэ бүх асуудлыг шийдэхэд тань эко усан халаагуур туслах болно. Бүгд найрамдах хятад ард улсын Newborn компани, албаны төлөөлөгч мөн ашид компани усан арьдаатар бүхий эко цахилгаан халаагуурыг хэрэглэгч та бүхэндээ санал болгож байна. Энэхүү халаалтын төхөөрөмжийг айлгэр амны орон сууц, төвийн дулаан мөө буюу доголдолтой байр албан тасалгаанд үндсэн болон нэмэлтээр ашиглах боломжтой. Хэрв танай байр албан тасалгаа дулаан алдагдал багтай бол энэхүү халаалтын төхөөрөмжийг тавьснаар төвийн дулаантай байрны адил эрүүл дулаан орчинд амьдрах нөхцөлийг бүрдүүлэх сайн талтай. Толгой төрөө өвдөхгүй одоо тосон залгуур нөгөө хулжаагийн хуучин тэн залах чинь өдөрт өглөө усталд бас нэг жоохон толгой төрөө жоохон мандрах маягийн юм болсон. Одоо энийг бол ерөөсөө ямар ч юм байхгүй. Яг л партай байшин ямар байдгийг яг тэр шиг л. Өглөө босонготой гал төлн мо тагална тэгэл үнсээ аавн тихгүй. Өглөө басад дуулахан тэгэл гадагшаа яваад ирнэ ороод ирэхэд чинь гэр сайхан дуулахан л байж байгаа юм чинь. Сардаа нэг 70 сая төгрөг гэж бодход чинь байнгын залгаад даал гэдэг чинь өвлийн 4 сар гэж чинь 280 сая төгрөг. Тэгээ нүүрс нь ноцтолхгүйгээр зүгээр ерөөсөө эдийн засгийн хөвд ашигтай байна. Усан энэ халаалт гэдэг нь өөрчлөлт. Эрүүл мэндийн төлөө агаар хураашгүй. Эхчлэн ч хэмжээгээр залгсан бас 24 цагтаа тэр нөгөө тогоо цахилгааны хэмжээтэй гэдгээрээ одоо банкны залгаатай байх учраас тэгээд шаардлагынхаа хэмжээгээр тохируулад явдаг учраас тогёог л маш хэмжээтэй байна. Энэхүү халаалтын төхөөрөмж нь агаарыг хураашулахгүй 24 цагт 1100 төгрөгийн цахилгааны зарцуулалттай нэмэлт төхөөрөмжгүйгээр усыг халааж эргэлтэнд оруулдаг бөгөөд 70-80 градус хүртэл халах хүчин чадалтай. Энэ мэтчлэн агаарын бохирдлыг бууруулахад бодитой өөрчлөлт хийж чадхаас гадна хөгшин настай хүүхэд багчуудад хураашилтын харшилгүй эдийн засгийн бодит хэмнэлтийг өгч чадах эко усан халаагуурыг танилцуулж байгаадаа баяртай байна.